Grow a Garden хэрхэн алдартай болсон бэ? Энэ тоглоомд тоглогчид өөрийн цэцэрлэгээ ургуулж, жимс, ногоо тарьж, ургацаа хураан түүнээсээ ашиг олдог. Хүүхдүүд болон залуусын сонирхлыг татсан хэлбэр, ойлгоход амархан тоглох системтэй байснаар олон хүн тоглох болсон. Хөгжилтэй, тайван, уур амьсгалтай орчин. Grow a Garden тэмцэл тулаан биш, харин амар амгалан, уур амьсгалаараа ялгардаг. Ийм тайван тоглоомууд хүмүүсийн сэтгэлд амархан нийцдэг тул хэрэглэгчдийн дунд хурдан тархсан. Нэмэлт боломж, шинэчлэлтүүд. Тоглоом бүтээгчид байнга шинэ контент, шинэ үр, шинэ чимэглэл, шинэ ивент гэх мэт оруулж тоглогчдыг дахин дахин ирэхэд хүргэдэг. Энэхүү шинэчлэлтүүд нь тоглоомыг уйтгартай болгохгүй, үргэлж сонирхолтой байхад тусалдаг. Нийгмийн платформууд дээр хуваалцагдсан. TikTok, YouTube Shorts дээр олон тоглогчид цэцэрлэгээ харуулсан бичлэгүүдийг хийж, зөвлөгөө, хөгжилтэй action уудыг хуваалцаж эхэлсэн. Энэ нь бусад хүмүүсийн анхаарлыг татаж, тоглоомыг туршиж үзэх сонирхол төрүүлсэн. Roblox дээрх чанартай хөгжүүлэлт, Grow a Garden-гийн график дизайн, энгийн атлаа, өхөртөм гүйцэтгэл сайтай. Энэ нь Roblox дээр хийсэн олон тоглоомуудаас илүү чанартай мэт санагдуулж тоглогчдыг татсан юм.